Жагар хэмжээний гадлаар мэдээл үгий. За эхний хэсэг бол онцгой комиссийн одоо эрт илрүүлэх, ончлох, тусгаарлах, хариу арга хэмжээ авах ажлын одоо талаар мэдээлье. За өнөөдрийн байдлаар Дархан Уулын аймагт төмөр зам дагсан халдварын томоохон одоо голомт бий болсон одоо тогтоогдож байна. Өнгөрсөн 10 сарын 30, 10 сарын 1, 2, 10 сарын 6 гээд төмөр замын системийн спортын бөгөөд ур чадварын тоглолт тэмцээн уралдаанууд Дархан хотод зохион байгуулагдсан. Энд төмөр замын системийн бүх ажилчид үндсэндээ 445 ажилтан албан хаагчид Дархан хотод ирж нүүл ажиллагаанд оролцсон байна. За бидний Дархан хотын хэмжээнд хийгдсэн 10,000 гаруй төрөлжсөн оншуурын оншлогооны одоо үр дүнд өнөөдрийн байдлаар нийт халдвар өвчин судлалын төвд COVID-19 авсан байх тогтоогдсон 4 хүн эмчлэгдэж байна. Мөн PCR Дархан Уулын аймгийн нэгдсэн эмнэлгийн лабораторийн PCR шинжилгээгээр 4 хүн вирустай байгаа нь одоо тогтоогдоод одоо халдвар өвчин судлалын үндсийн төвлөө шилжилт одоо шилжүүлэлт хийгдэж байна. За мөн одоо яг энэ цаг хугацаанд Дархан Уулын аймагтх төмөр замын албан газар ажилчдын 1,088 ажилчдын шинжилгээний ажлууд үргэлжилж байна. Одооны байдлаар 21 цаг 30 минутын байдлаар 878 хүн шинжилгээнд хамрагдаад байна. Энэ 878 хүнээс 4 хүн сул эрэг буюу сэжигтэй тохиол гараад байна. Энэ 4 хүнийг бид аймгийн халдвар судлалын төвд тусгаарлалтын ийм арга хэмжээ аваад байна. Эндээс юу анзаарч байна гэвэл төмөр зам дагсан төмөр замын ажлын албан хаагчтай холбоотойгоор нийт 10 ийм тохиолдол гарч ирсэн. За тэгэхээр манай энэ эрт илрүүлэх онцлог тусгаарлах хариу арга хэмжээний зохион байгуулалтын багаас төмөр замын системийг одоо гол одоо анхаарал тавьж төмөр замын ажиллаж байгаа ажилтай албан хаагчтай гэж бүрэн шинжилгээнд хамруулах тэдгээрийн гэр бүлийн гишүүдийг хамруулах за төмөр замын ажилчинтай гэр бүлэнд бусад одоо ажиллаж байгаа байгууллагуудыг өргөтгөх авах төмөр замын ажилтан албан хаагчдын оршин сууж байгаа хороо, гудамж, орон сууц, түүнд амьдарч байгаа ойр амьдарч байгаа иргэдийг шинжилгээнд хамруулах гэдэг төмөр зам гэсэн ийм ажиллагааг одоо яг эхлүүлээ явж байна. Юу тодорхой болж байгаа гэвэл одоо Дархан Уулын аймагтх энэ өвчний голомт гол одоо дөөврлөгдөн ирсэн нөхцөл байдал нь бол төмөр замын систем дагаж ирсэн нь одоо бидний өргөн хүрээ хамарсан энэ 10,000 гаруй хүний хүрээнд хийсэн шинжилгээний үр дүнд үндсэндээ ингээд тогтоогдож байна. Тэгэхээр бид цаашдаа төмөр замын систем тойрсон хял шалгалт онцлогоо тусгаарлах эрт илрүүлэлтийн ажлуудаа одоо эх хоногуудад үргэлжлүүлнэ. Иймд маргааш дахин одоо тэг зогсолт буюу энэ хязгаарлалтаар хэмжээ үргэлжлэнэ. За одоо аймагдах одоо ард иргэдийн амьдралын ердийн гурмыг хангалттай асуудлаар засаг дарга онцгой комиссийн дарга мэдээл өгнө. За Дархан Уулын аймаг дүүрсэн нөхцөл байдалтай холбогдуулж аймгийн онцгой хүмс шуурга орлуудыг тогтмол зохион байгуулж холбогдох үүрэг даалгавруудыг мэрэгжлийн ангил бүлгүүдэд өгж ажиллаж байна. За юуны дүрэнд эрүүл мэндийн байгууллагын эмч ажилтай албан хаагчдын ачаалл бол маш нэмэгдэж байгаа. Бид бол энэ боловсон хүчний асуудал дээр улсын онцгой хүмүүст бас хүсэл тавьж холбогдох зэрэгэлдээ аймгууд бас харьцангуй тогтвортой байгаа аймгуудаас энэ мэрэгжлийн анги бүлгүүдийг одоо бас татан оролцуулах тал дээр анхаарал хандуулж хүсэлтээ өргүүлж байна. За Дархан Уулын аймагт өнөөдөр энэ шинжилгээний багийг бол явуулаар биш тогтмол суурин одоо шинжилгээний 3 багийг бол гаргаж авч байна. Шинэ Дарханд 1, хуучин Дарханд 2. За эдгээр багууд маань бол шаардлагатай иргэдийн шинжилгээг бол 24 цагаар шуурхан авч удаа үр дүнгийн гаргаж байна. Өнөөдрийн байдлаар хэд одоо 2000 орчим иргэний шинжилгээг төрөвжсөн онцлогоор авж байна. Ингээд өссөн тоогоор бол Дархан Уулын аймагт өнгөрсөн цаг хугацаанд нийтдээ 14,000 орчим иргэний шинжилгээг төрөвжсөн хэлбрээр авч. За эндээс илрүүлсэн одоо
эрг сул гэсэн энэ үзүүлэлтэд сэжигтэй тохиолдлуудыг бол дараагийн шатны PCR шинжилгээгээр өгч за улмаар одоо өнөөдрийн байдлаар бол одоо батлагдсан дөрөв сэжигтэй хүсүүт рүү явсан дөрөв за дахин одоо энэ PCR шинжилгээгээр хийлгэж байгаа сэжигтэй дөрөв гэсэн юм одоо нийт 12 тохиолдол бидэнд байна. За энэ 12 тохиолдлын 10 төмөр замтай холбоотой. Тийм учраас яалтчгүй энэ төмөр замтай холбоотой төмөр замын бүс нутагт бол энэ өвчлөлт тархчихэ гэдэг нь бол харагдаж байна. За бидний өмнө авсан 100,000 бол тэр 100,000-аас нэг хэн одоо сэжигтэй тохиолдол гарч батлагдсан. Энэ нь өөрө хот бол ерөнхийдөө хотын ерөнхий одоо үндсэн төв шилжим хүчний байгууллага болон худалдааны төвөд иргэдтэй үйлчлдэг байгууллагууд бол харьцангуй энд өртөөгүй байсан ийм одоо дүр зураг харагдаж байгаа. Тэгэхээр бид нар бол яаралтай энэ төмөр замын хэсгийг бол одоо хэсэгчлэн блоклж шинжилгээг нь бүрэн авахын ажлуудыг бас сохон байгуулахар төлөвлөж байгаа. Ялангуяа энэ төмөр замын одоо 1100 орчим ажилтай албагч байгаа. Энэ 1100 орчим албагчдын ар гэрээс нь бас энэ шинжилгээг яаралтай авах. Энэ төмөр замын ажилчдын байрладаг хороол бүлгийг одоо бас энэ шинжилгээнд яаралтай авах ажлын хүрээнд бол одоо өнөөдөр бол 120,000 бас шинэ онцлогоор одоо хүлээ авахар ингээд бэлтгэл ажил аваад эхнийхээс нь хүлээ авч байна. Энэ ажлууд маань 24 цагийн турш одоо гүйцэтгэнэ. За иргэдтэй холбоотой дөрвөн чухал асуудлыг бол бид нар одоо хангаж ажиллахаар төлөвлөж ажиллаж байгаа. Энэ талаарх мэдээлэл бол өнөөдөр бас өглөө иргэдтэй танилцуулж өнөө өглөөнөөс эхэлж бол энэ үйл ажиллагаанууд маань одоо явж хэрэгжиж эхэллээ. Мэдээж одоо урд өмнө хийгээгүй нөгөө талаар энэ бизнесийн зах зээлийн зарчмаар явдаг энэ үйл ажиллагааг төр зохицуулж төрийн одоо оролцоотойгоор зохион байгуулалтаар хийнэ гэдэг бол бас амргуу даваа гэдгийг бас иргэд маань ойлгох хэрэгтэй. Мэдээний хэрэгэнд бас энэ талаар бас ярьсан. За ингээд дөрвөн төрлийн үйлчлэгээс бол гурван чиглэлийн үйлчлэгээ нь бол 100% одоо ямар нэгэн дагалдл за саадгүйгээр бол эцэттэй хүрлээ. Нийтдээ дархан хотын хэмжээнд бол усан хангамжийг бол 100% хэрэгж ажиллаа. За шаарлалтад тохиолдолтой газруудад бол хотог ус эвдэрсэн юм газрууд дээр бол бид нар зөөврийн түгээлтийн усан хангамжийг одоо хүргэсэн. За гурван сумдын хувьд бол энэ усан хангамж бас хэмийн үргэлжлэн явж байгаа. Бид нар хатуу хяналтын дор энэ усан хангамжийг бол тодорхой цагийн хугацаагаар хүргэж байгаа. За хоёрт нь бол төч төлөө нөөсний холбогдлолтой асуудлыг бол өнөөдөр иргэдээс ирсэн төч төлөөтэй холбоотой бүх дуудлагыг 100% хүргэлээ. За мөн шаардлагатай эмзэг бүлгийн иргэдэд одоо төч төлөөг өгөх ажлыг бол бас нэг 150 орчим өрхөд энэ төч төлөөг хүргэх ажлыг бас зохион байгуулж ажиллалаа. За гуравт нь эмийн сангийн шаардлагатай ийм ханган нийлүүлэх ажлыг бол өнөөдөр дуудлага өгсөн бүх иргэдийг бол 100% бас эм хангамжийн хүргэх ажлыг зохион байгуулаа. Нийтдээ одоо энд хамрагдсан иргэд бол бас эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг бол дунджаар нэг 8-10,000 төгрөгийн одоо үйлчлэгээ авдаг ийм дундаж хэрэглээтэй айлуудыг бол 10-8 гэрхгүй 5-5 гэлтгүй 1,000 төгрөгийн ч одоо ийм зөвхөн одоо бид нар хөрөгч өгөх ажлууд зохион байгуулсан. Гэхдээ цаашдаа бол иргэд мэн заашгүй шаардлагатай нэн шаардлагатай одоо ийм эмийн захиалга бүтээгдэхүүнээ бас бид нар дөгжих шаардлагатай гэдэг ийм зүйлийг хэлээ. За эм ханган нийлүүлэх ажлын хувьд бол хүн хүчин бол дахин маргаашнаас бол дахин нэмж ажиллахаар ингээд тооцоолоод ажиллаж байна. За бидний хамгийн сэтгэл зовоос нэг зүйл бол энэ хүнсний хангамжийн асуудал байгаа. Дахуу хотын хэмжээнд бол 23,000 өрх байгаа. 23,000 өрхийн хүнсний хангамж за 50% нь утгад одоо маш олон иргэдийн захиалга мэдээлэл эрхэн тодорхой. За өнөөдөр одоо эхний өдөр байсан учраас бид нар бүх машин тэргүүд хөргөлтийнхаа үйл ажиллагааг жигдрүүлэх за энэ хүнсний хангамж өгж байгаа дэлгүүрүүд маань урднаас юм түгээлт хийж үзээгүй анх удаа хийж байгаа зохион байгуулалтанд орох гэж бас тодорхой хэмжээний хугацааг зарцуулсан. Өнөө өрөөний байдлаар бидэнд ирсэн 5,100 захиалгын бид одоо 40 орчим хувийг хийсэн юм мэдээтэй байна. За маргааш одоо 12 цаг хүртэл бол 100% одоо энэ захиалгаа гүйцэд авч хөрөх одоо энэ ажлуудыг зохион байгуулна. А маргаашны нэг чухал мэдээ бол бид энэ хөргөлтийн зэгүүдэрээ дамжуулж нөөцийн махыг Митбуц компаниас гаргахаар билдэж байгаа. А зориултын үйлдвэрийн аргаар бэлтгэсэн одоо сав савлгаатай нөөцийн махнуудыг бас энэ дэлгүүрүүдэд хөргөн. За энэ хөргөлтийн ажлуудыг бол маргааш нэгэн зохион байгуулалтанд орж дахин одоо 120 худалдааны төвөөр жижиг дэлгүүрүүдийг бол бас энд татан оролцуулж ариутгал халдваргүйжилт ажлыг хийж одоо ажилдаа орно. За нэг л зүйлийг дахин иргэдэд анхааруулж хэлье. Иргэд маш олон асуултыг тавьж байгаа. Яагаад одоо дэлгүүрүүдээр дамжуулаад өдр хийж болдгүй юм болоог юм бэ? Бид нар зай хамгаалалтаа бариад ажилтгүй юм бэ гэж. Тэгэхээр Дархан Уул аймаг төрөн бийсэн 23,000 ярих байгаа. 23,000 өрхөөс нэг нэг хүн ангарч үйлчлүүлнэ гэдэг бол 23,000 иргэн харилцаанд орно гэсэн үг. Тэгэхээр энэ харилцаанд орох иргэд бол одоо нэгэн тийм тархуу вирус тархсан тархуу тар тахал үүссэн гэдэг нь тогтоогдсон үед бол энэний цаашлах үр дагавар бол маш том юм аа. Тийм учраас бид энэ Дархан хотод өнөөдөр үйлчлэгээ үзүүлж байгаа бүх одоо саяны нэр дурдсан дөрвөн төрлийн үйлчлэгээ үзүүлж байгаа төрийн албан хаагчид за хувийн хвчлэгэн бол 100% шинжилгээнд орцсон хүмүүс. Бид эдгээр хүмүүсийг бол автомчтайгаар 2-3 хоногийн автомчтайгаар тогтмол шинжилгээнд хамруулж байгаа.
Тэр өөрөөр хэлбэл энэ шинжилгээнд орсон ямар нэгэн өвчний шинж тэмдэггүй баталгаажсан энэ хүмүүс байна. Танд энэ төрийн болон энэ хувийн одоо нэг хэрэгцээтэй бүтээгдэхүүн хүргэх энэ ажлыг зохион байгуулж байгаа юм шүү гэдэг иргэд маш сайн ойлгороо. Цаашдаа бид энэ одоо 3 хоногийн хатуу хөл хорионы дэглэмийн үед бол яг энэ зарчмаараа ажиллана. Өнөөдрийн бидний бас ажлын анхны өдрийн алдаа дутагдлуудаа маргааш улам илүү сайжруулж улам нэгт холбоотой байх энэ зорилгоор бол одоо үйл ажиллагаа иргэдэд хүргэж ажиллана гэж хэлээ. За өнөөдөр бас нэг чухал хамтлалтын үйл ажиллагааг явуулсан. Одоо Дархуул аймгийн засаг дарга онцгой комиссын дарга өөрийн биеэр одоо өөрийнхөө утсыг олон нийтэд ил танилцуулж иргэдийн санал бодлыг одоо сонслоо. Яг 5 цагийн турш тасралтгүй иргэдээс нэг 560 орчим иргэдтэйг нэг бүрчлэн холбогдож нэг бүрчлэн одоо толомж байгаа асуудлуудыг сонслоо. За энд бол өнөөдрийн хувьд 50 орчим хөвөл бол хүнс төжилтэй хүнсний хөргөлттэй холбоотой санал гомдлууд өлөө одоо анхны өдрөөс уучраас арахгүй. За бусад одоо энэ мэдээллүүдийг өгөх нэн тэргүүний шаардлагатай эрүүл мэндийн анх шатны тусламж үйлчилгээ авах за төрсөн их гараад одоо гэртээ харьж чадахгүй байх гэдэг гих мэтлэн маш олон асуудлуудыг бол газар дээр нь судалж за ер нь бид юун дээр анхаарлаа хандуулах юм бэ гэдэг иргэдийн ерөнхий одоо санаа зовж толгомж байгаа массыг энэ одоо ярианаас бол олж авлаа гэдгийг бас хэлээ. Тийм учраас бид нар цаашдаа бол энэ иргэдээс ирсэн яриа санал дээрээ үндэслэж бас үйл ажиллагаагаа төлөвлөн ажиллаж байна. Тухайлбал одоо жишээ нь эрүүл мэндийн анх шатны тусламж үйлчилгээ хамгийн тэргүүнд шаарлагтай байдаг манай диадези аппаратанд ордог Дархан хотын хэмжээ нь 60 орчим иргэд байдаг юм. Гэтэл эдгээр иргэд маань хатуу хөл хорионы үед бол эрүүл мэндийн байгууллагатай үйлчлүүлж чадахгүй юм үйл гацаанд орсон байдсан. Тэгээд бид шуурхай арга хэмжээ аваад энэ 60 иргэнийг тогтмол цаг хугацаанд нь хөргөж өгдөг зориултын нэг тэмдгийн хэрэгс гаргаж өгсөн. Ингэснээр энэ иргэд бол энэ үйлчлэгээ бүрэн авах одоо ямар нэгэн санаа зовх зүйлгүй авахын боломж одоо бүрдэж байгаа. Тэгээд одоо бусад яг энэ мэтчлэн нэн тэргүүний шаарлалтаа маш олон асуудлууд иргэд байна тавьсан. За иргэдийн тавьсан асуултын бас 10-20% нь Дархан хотод гацсан болон бусад аймаг сумдад байгаа иргэд яаж ирэх вэ гэдэг асуултыг хүндсэн. Тийм учраас албан ёсоор мэдэгдээ Дархан хот бол одоо энэ өвчний цар тахлын шин үүсэн хэд хэдэн тохиолдлууд байгаа учраас бид нар хатуу хөл өрөөнд байна. Оруулах иргэд одоо байхгүй, гаргах иргэд байхгүй. Яг энэ одоо хатуу хөл өрөөнийхөө хүрээнд бид нар энэ цар тахлыг олж илрүүлж тасан зогсоож тусгаарлан имжлэх юм уу ажиллагааг зохион байгуулнаа. Тэгээ өдөр ирэх тусам бидний хийж байгаа энэ үйл ажиллагаа улам чамбарч алдаа оноого одоо дүгэн цэгнэж улам илүү одоо цар хүрээтэйгээр энэ үйл ажиллагаанад явуулах болно. Тийм учраас одоо бидний үйл ажиллагааг дэмжин хүлээн авч за хамтран ажиллаж байгааны дарханчуудаа бас талархсан илэрхийлье. Анхны одоо өвчтөн нэгдүгээр Сэлэнг аймгийн одоо иргэн эмгтээгийн одоо хүүхдтэй хамт тоглосон хүүхдүүдийн шинжилгээ 60 хүүхдийн шинжилгээ 88 хүүхдийн шинжилгээг дээр PCR-ийн төвшөнд авч дууссан. Энэ хүүхдүүд сөрөг буюу одоо ямар нэг халдваргүй гэдгээр гарсан. За дараагийн сэжигтэнтэй дараагийн одоо вирус тейж байгаа нэгд нотлогдсон иргэний нэгдүгээр хавтал 61 хүнийг комфорт зочд буудалд тусгаарлсан, PCR-ийн шинжилгээ авсан, эдгээр иргэд бүгд сөрөг буюу халдваргүй хүйтэнд тогтоогдсон. Гэхдээ 20 цагийн дэглэм дахин үргэлжлэж 7 хоногийн дараа дахин давтан шинжилгээ авна. Сая онцгой комиссийн дарга маань хэллээ. Ерөнхийдөө нөхцөл байдал бол бид хот талдаа иргэд суур иргэд талдаа бол эрсдэл багасаад төмөр зам талдаа бол нэлээд голомтлоод тэгэхээр бид нар төмөр замтай холбоотой төмөр замыг хаах шинжлэх энэ ажлаа нэлээд өргөтгөх ийм арга бодлого одоо эх хоногуудад явна гэдэг нь хэлье. За мэдээлэл дууслаа баярлалаа. За орон нутгийн хүмүүст хэдүүлэн асуулт хариулт өгөх юм байна. Тэгэхээр юу нэг зүйл гадна. Тэгэхээр орон нутгийн холбоотой юм уу гэдэг нь ярьж байгаа. Одоо нэг хүмүүс үүсэх болтой юм аа гэж байна.